Цензургүй сурвалжилга. Энэхүү нэвтрүүлэг зохиогчийн эрхийн хуулиар хамгаалагдсан болно. Цензургүй сурвалжилга нэвтрүүлгийг элдэв шагналд нэр дэвшүүлэхийг хориглоно. Цензургүй сурвалжилга үннийг хайр. Монгол Ардын нам 1990 оноос хойш гэж тооцоолох 30 жилийн турш 1921 оноос гэж тооцоолоод 100 жил Өвөрхангай аймгийг засаглаж байна. Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 41 төлөөлөгчдөөс 38 Монгол Ардын намаас сонгогдсон. Өвөрхангай аймгийн өмчин газраас зарласан тендерүүдийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн компаниуд авдаг. Улсын хурлын гишүүн Содбаатарын найзын компани өндөр үнийн дүнтэй тендерүүдийн дийлэнхтэн шалгардаг. Өвөрхангай аймгийн засаг дарга Гамболд 70 гаруй тендерийн үнэлгээний хороог хууль бусаар байгуулсан байж болзошгүй байна. Өвөрхангай аймгийн засаг дарга Гамболдын жолоочийн компани тендерт ялсан. Өвөрхангай аймагт дулааны цахилгаан станц байхгүй. Өвөрхангай аймаг утга агаарын бохирдол ихтэй. Өвөрхангай аймагт уурын зуухны бизнес цэцэглэн хөгжиж байна. Улсын хурлын эрхэм гишүүн тогтох сүрэнж хэд хэдэн уурын зуух эзэмшдэг. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид ч бас уурын зуух эзэмшдэг. Буян тусамд иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нөхөн сэргээлт нэрээр алт толборлсон. Өвөрхангай аймгийн хэсэг иргэдээс. Өвөрхангай аймаг дахь хуульчлагдсан хулгай. Өвөрхангай аймагт төрийн хууль зөрчигдөж байгаа энэ мэт мэдээлэл орон нутгийн иргэдээс цензургүй багт ирснээр нэгэн оныг давтсан билээ. Мэдээлэл бодиттой эсхийг магадлахаар цензургүй баг Өвөрхангай аймгийг зорьсон юм. Өвөрхангай аймгийн төв 10 ихэр сум Улаанбаатар хотоос 430 км-ийн зайтай. Улаанбаатар хоттой хадуу хужилтай автозамаар холбогдсон анхны аймаг. Байгалийн үзэгсэлд тогтцтой, түүх соёлын дурсгал ихтэй, ёстой л аялал жуулчлалын бүс баймаар сайхан хангай. Мөн Монгол орны төвцийг. Монголчууд бид зуны дэлгэр цагт Өвөрхангай аймагт саатан амарч байгалийн сайхан, түүхийн дурсгал газраар зугааж баясан цэнгдэг уламжлалтай. Зуны сайханд зугааж өнгөрөхдөө Өвөрхангай аймагт өрнөж байгаа хууль бус дээрэм, хулгай, нэг намын 100 жилийн дарангуйлыг огтхонч мэддэггүй ажээ. Мэдгч боломж байхгүй юм. Гэтэл энэ сайхан нутаг зэрэгэлдээ аймагуудтай харьцуулахад хөгжил нь тун удаашралтай ажээ. Хүн ам нь ядуу, дулааны цахилгаан станц байхгүй. Агаарын бохирдол нь дээд зэрэгт хүрсэн төвийн бүсийн ядруухан аймагуудын тоонд орж байна. Ямар учраас Өвөрхангай аймаг хөгждөггүй юм бол? Яагаад тендерүүдэд нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн компани шалгардаг юм бол? Яагаад улсын хурлын гишүүд нь тендер зуучилж эхнээсээ авилгатай тэмцэх газарт шалгагдахад хүрв? Яагаад заавал энэ аймагт өнгөтэй өддөө яваа компаниуд нь дарга нарих юм бол? Сонирхолтой байгаа биз? Энэ мэд хариулт нэгсэн олон асуулт цензургүй багийг эрэл хийхэд хүргэсэн юм. За цензургүй баг Өвөрхангай аймагт эрен сурвалжлах нэвтрүүлэг хийхээр яг одоо ирээд байна. За учир нь Өвөрхангай аймгийн орон нутгийн өмчийн газраас зарлагдсан тендерүүд дийлэнх нь булхайттай явагддаг гэдэг гомдол байдаг. За тухайлбал иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нарын нэрээр байгуулагдсан компаниуд тендерүүдийг сорчлон төвдөг. За дээрэс нь улсын хурлын гишүүнээр сонгогдсон Содбаатар дохтох сүрэг нарын нэг ангийн төгсөлтийн найзууд, за эсвэл таньдаг мэддэг хүмүүс нь тендер авдаг. За хамгийн гол жишээ бол аймгийн засаг дарга Гамболдын жолооч байсан хүн бас тендер авдаг. За улсын начин нэг хүн бас Өвөрхангай аймгийн замын тендерүүдийг бүгдийг нь авдаг гэсэн ийм мэдээлэл өгдөг. За Өвөрхангай аймаг бол дулааны цахилгаан станцгүй. Тийм болохоор уурын зуухны бизнес маш сайн хөгжсөн. За уурын зуухны эзэд бол мөн л иргэдийн төлөөлөгчийн хурал сонгогдсон төлөөлөгч нарын компани мэдэлд байдаг гэсэн ийм мэдээллүүдийг эрен сурвалжлахаар бид Өвөрхангай аймагт ирсэн. Төрийг мөнгө олох боломж гэж харж чадаж дөрж шуургалдаг хүмүүсийн ухаан өөр юм. Өвөрхангай аймгийн төвийн агаарын бохирдол дээд зэгтээ хүрчээ. Уурын зуухнаас унаж буй тортгийг өглөө бүр шүүрдэж цэвэрлэж байгаа нь анхаарал татна. Ийм тортгоор амьсгалж байгаа иргэдийн эрүүл мэнд ямар байгаа бол гэж өөрийн ирэхгүй бодогдно. Энэ бол зөвхөн нүдэнд тусаж буй баримтаас ганцхан л. Цензургүй баг сурвалжлага агаарын бохирдлоос эхлүүлсэн юм. Учир нь Өвөрхангай аймагт дулааны цахилгаан станц байдаггүй. Дулааны цахилгаан станц барина гэж ирэх баригчид нь 4 жил тутамд амладагч ганц зэгч барьж чадалгүй 30 жил өнгөрчээ. Аргагүй. Хэрв дулааны цахилгаан станц барьчих бол дарга нарын уурын зуухны бизнес дампуурчих гээд хэцүү байдаг бололтой. Хууль зөрчсөн олон ноцтой баримтуудыг цензургүй баг олж чадсан. Ингээд баримтуудыг хүлээн авна уу?
Цензургүй сурвалжилга үннийг хай. 1-р бүлэг. Уурын зуухны магнатууд. Дахиад сануулъя. Өвөрхангай аймаг дулааны цахилгаан станцгүй. Тийм болохоор бүх халаалтаа уурын зуухаар шийднэ. Улсын тодтолтой төсөөл санхүүждэг бүхий л байгууллагууд намар өвлийн цагт уурын зуухнаас халаалтаа авч төлбөрөө хийн. Нэгэнт татвар төлөгчдийн мөнгнөөс авдаг болохоор уурын зуухны бизнес бол мөнгөний их үүсвэр, найдвартай дампуурдаггүй. Бас дээрээс нь хямд өртгөөр өндөр ашиг олдог. Өвөрхангай аймагт баян тэгийн нүүрсний уурхай гэж бий. Монголд хамгийн хямдхан нүүрсийг энэ уурхай зарна. Ийм хүчин зүйлүүдээс болоод Өвөрхангайд уурын зуухны маф маягийн сүлжээ үүсжээ. Уурын зуухыг хэн дуртай аавын хүү эзэмшиж чадахгүй. Мөнгөтэй, чадалтай, нөлөөтэй хүн л уурын зуухны эзэн болно. Тэр чадалтай танилтай хүмүүс нь бүгд Монгол ардын намын гишүүд байх бөгөөд иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд байх нь анхаарал татна. Улсын хурлын гишүүн, улсын хурал дахь Монгол ардын намын бүлгийн дарга тогтох сүрэн бас яаж дутах вэ гэсэн шиг бидний очсон нэг суманд 2 уурын зуух эзэмших жишээтэй. Түүний өөрийн гараар авилгатай тэмцэх газарт бичиж өгсөн хөрөнгө орлогын мэдүүлэгт дурддагдсан хан Арвай компани нэрээр уянга суманд 2 уурын зуух бий. Тогтох сүрэн улсын хурал сонгогдохоос өмнө аймгийн засаг даргаар ажиллаж байсан. Тийм учраас энэ аймагт юу хийвэл хамгийн их ашигтайг тэр сайн мэднэ. Түүний эзэмшлийн уурын зуухны талаар нутгийн иргэд инхүү ярьлаа. За манай сумд нэг 2 уурын зух ажиллах юм аа. Хан Арвай компани юм байна. Хоёулаа ингэ эзэмшдэг гэсэн. Тий, хоёулаа. Одоо энэ бол улсын их хурлын гишүүн тогтох сүрэн даргын ахна гэдэг байхаа тогтох гэдэг юм байдаг. Тэрний эзэмшлийн компани. Танаа энэ уурын зуух чинь нөгөө нэг Хан Арвай компанийн мөн билүү? Энэ хойдлох бас танах юм уу? Тий. Хоёулаа юм байна тий. Ааха. За. Эзэн нь ямар хүн байд юм бэ? Эзэн нь? Ганц толгой гэж хүн байгаа. Тий. Яг хариуцдаг энэ хэрэг хариуцдаг хүн нөө? Бүр захирлна. Бүр цаад захирлна. Захирлууд аймагт Төсөрнө үү? За. За Өвөрхангай аймгийн уянга суманд 2 уурын зуух бий. Энэ 2 уурын зуухыг хоёулангийн улсын хурлын эрхэм гишүүн, улсын хурал дахь Монгол ардын намын бүлгийн дарга тогтох сүрэн эзэмшдэг. За түүний эзэмшдэг 2 уурын зуухны нэг нь миний хойно харагдчихэв. Улсын хурлын гишүүн тогтох сүрэнгийн хөрөнгө оруулгын мэдүүлэгт бичигдсэн Хан Арвай компани нэр дээр энэ 2 уурын зуух бичээтэй байгаа. Өвөрхангай аймагт уурын зуухны бизнес эд хүчээ авч байгаа. Энэ бизнесээс улсын хурлын гишүүн тогтох сүрэн дутсангүй. Энэ уурын зууханд миний зүүн гар талд байгаа уянга сумын 2 дугаар дунд сургууль сар бүр 13 сая төгрөг өгдөг. Үнэхээр харамсалтай байна. Яагаад гэвэл улсын хурлын гишүүн тогтох сүрэн Өвөрхангай аймгийн засаг даргаар 4 жил ажилласан. Түүнд аймагта дулааны цахилгаан станц бариад өгөх боломж байсан уу гэвэл байсан. Эрх мэдэл байсан уу гэвэл байсан. Гэвч тэрээр тгээгүү. Одоо улсын хурлын гишүүнээр 4 дахь жилдээ ажиллаад явж байна. Энэ хугацаанд ч гэсэн өөрийн төрлөх нутаг, өөрийн сонгогдсон аймагта ганц дулааны цахилгаан станц бариад өгөх боломж байсан уу гэвэл байсан. Эрх мэдэл байсан уу гэвэл байсан. Гэхдээ тэр тгээгүү. Учир шалтгаан гэвэл миний хойно байна. Энэ уурын зух. Өөрөө Өвөрхангай аймагта уурын зуухны бизнестэй учраас аймагта цахилгаан станц барьж, дулааны цахилгаан станц барьж агаарын бохирдлыг бууруулахыг ботсонгүй. Зөвхөн өөрийнхөө бизнесийг л ботсон байна. Ийм л байна. Улсын хурлын гишүүн тогтох сүрэнгийн уянга сумын нутаг дахь зөвхөн 1 уурын зуух гэхэд сард 13 сая төгрөгийн орлого олдог. Энэ баримтыг Цензургүй баг уянга сумын 11 жилийн 2 дугаар дунд сургуулийн шилэн дансанд бичигдснээр та бүхэнд харуулж байна. Уурын зуухны галч ихдээ 500 мянган төгрөгөөр цалинжин. Уурын зууханд 3 ээлжийн галч ажиллаа гэхэд цалин сарда 1 сая 500 мянган төгрөг. Нүүрс хамгийн хямдхан. Нүүрс нүунийг Монгол ардын намаас сонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн хурал шийднэ. Тэд бүгд нэг нам их. Ингээд бодохоор уурын зуухны бизнес ямар ашигтайг та бүхэн өөрсдөө тооцоод үзээрэй. Сар бүр ийм хэмжээний мөнгөн орлого зүгээр суугаад болж байгаа хүн казинод л орж мөнгө өрөхгүй бол өөр яаж зарцуулж барах вүлээ? Харин эрхэм гишүүн тогтох сүрэн казино тоглох мөнгөө бидний татварын мөнгнөөс авч байгааг дурдулгүй өнгөрч боломгүй санагдана.
Учир нь тогтох сүрэн гишүүний уурын зуухны халаалтын мөнгийг төсвийн мөнгнөөс өгдөг. Төсвийн мөнгө татвар төлөгч бидний мөнгө үлээ. Харин тэрээр казинод орсноо ичихгүй ингэж мэлдсэн. Бид бол тоглоогүй. Харин нь бол казинотоо үзэж сонирхсон. Бид судлаагүй, үзэж сонирхсон. Судлаагүй шүү. Судлаад хүн байх юм үү? Яг үгүй одоо энэ хуулиар энэ хууль ороод ирвэл бас нэг ямар юм байт юм байна ойлголт авъя гэдэг байдлаар бид гоо сонирхоод орсон тийм. Бид Улсын их хурлын гишүүн тогтох сүрэнгийн төрсөндөө тогтохын хүү Батамгалан мөн адил тендер авчээ. Улсын бүртгэлийн нээлттэй мэдээлэлээс харуул тогтохын хүү Батамгалан нь 2019 онд шилүүстэй хайрхан компанийг байгуулжээ. Шилүүстэй хайрхан компани Өвөрхангай аймагт боловсрол соёл спортын салбарын их засвар тоног төхөөрөмжийн 1 тэрбум төгрөгийн үнийн дүнтэй тендерт шалгарсан нь харагдана. Энэ хүнийг Батсүхийн Батмүх гэдэг. Тэрээр Өвөрхангай аймгийн 1-р тойрог буюу Баян өндөр сумаас иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгогдсон төлөөлөгч бөгөөд өөрийн эзэмшлийн 10 ээлж компани нэр дээр 3 уурын зуух эзэмшдэг. Гэсэн атлаа иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Батмүх нь утаагүй зуух бас нийлүүлдэг. Нэг ёсондоо төлөөлөгч Батмүхийг утаагаар дагнсан мэрэгжилтэнч гэж болох. Уурын зуухны магнат ч гэж тодорхойлж болох. Тэр бас 3 удаа иргэдийн төлөөлөгчдийн хурал төлөөлөгчөөр сонгогдсон гэж байгаа. За Өвөрхангай аймагт нэгэн хачирхалтай бизнес байна. Энэ бол аль болох олон уурын зуухны эзэн болох. Гэхдээ хэн дуртай нь уурын зуухны эзэн болоод идэх юм биш. Хэн танил талтай, хэн чадaltaй, хэн арга зайлтай нь уурын зуух эзэмшдэг. За одоогоор Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Батмүнхийг уурын зуухны магнат гэж хэлж болохоор байна. За түүний эзэмшлийн 10 айлч компани нэр дээр бүртгэлтэй байдаг уурын зуухнууд Өвөрхангай аймгийн Батүлзий, Санд, Зүүн Баян улаан сумдад байна. За Батмүх нь иргэдийн төлөөлөгчдийн хуралд 3 удаа сонгогдохдоо юу хамгийн сайн сурсан бэ гэвэл уурын зуух эзэмшихийг сурсан байна. Нөгөөх нь тендер авахыг хамгийн сайн сурсан байна. Батмүхийн эгчийн хүүхэд болох Мантахын нэмэх хоёр BSNB Шашир констракшн нэмэх 2 компанитай. За энэ 2 компани нь хоёулаа уурын зуухтай. Мөн тендер авдаг. Дараагийн уурын зуухны эзэн бол Монгол Ардын намын гишүүн Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Ожирын Баяр хүү юм. Түүний өөрийн эзэмшлийн хүлгийн дээд компани нэр дээр бүртгэлтэй уурын зуух хайрхан дулаан суманд ажиллаж байна. Уурын зуухны эзэн төлөөлөгч Баяр хүүгийн төрсөн ах Ожирын пүрвд орж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчээр ажилладаг. Үүнээс гадна Өвөрхангай аймгийн өмчийн газрын дарга Гамболтын хүү Бэлгүний эзэмшлийн Өв Баян улаан хязгаарлагдмал хариуцлагатай компани нь Баруун Баян улаан 30 ус сумдад уурын зуух ажиллаулдаг. Ингээд цааш хөвөрнө. Монгол Ардын намын гишүүн Чой сүрэнгийн Ажаа сүрэнгийн Онгэлж компани Баянгол суманд, Монгол Ардын намын гишүүн Дэлгийн Ринцэнгийн Өвөлж компани Арваахээр 900 сумдад уурын зуух ажиллаулдаг гэдгийг Цензургүй баг баримтаар тогтоосон билээ. Харин энэ талаар аймгийн засаг дарга Гамболтоос бас л асуулаа. Харин тэр ингэж хариулв. Танаа Өвөрхангай аймаг дулааны цахилгаан станцгүй. тий. За уурын зуухнууд бол маш амжилттай ажилдсан байна. Танаа иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар маш их одоо уурын зуух эзэмшдэг юм байна. За бүгдээрээ тендер авд юм байна. За та энийг бас мэдэхгүй юу? Уурын зуухныхныг бол мэднэ. Энэ бол жишээ нь Батсүхийн Батмүх гэж төлөөлөгч юм. тий. За 10 айлч компанитай. Тий. Энэ хүн 3 суманд 3 уурын зуухтай. Тий. За тендер авдаг. Тий. Ер нь үеийн үед ирэх хуржсэн Монгол Ардын намаас томилогдсон засаг дарга иргэдийн хурлын төлөөлөгч нар дулааны цахилгаан станц барина гэж ярьдаг. Жил болгоны сонгуулийн мөрөг хөтөлбөртөд тусгадаг, тэгээ барьдаггүй. Шалтгаан маш энгийн шүү дээ. Хүн болгон мэдж байгаа. Аль уурын зуухны ард ямар иргэдийн төлөөлөгч их байгаа, хэний мэдлэх үү гэдэг бүгд мэдж байгаа. Тэгээ ер нь энэ олон уурын зуух олон яндангууд чи яадаг вэ гэхээр татвар төлөгчдийн мөнгөөр ажилладаг. Өнөөдөр бид нар ингээ эсэргүүцээд татвар төлөгчдийн мөнгөөр гадаадд зугааллаа өрлөө гэдэг. Гэтэл тэр татвар төлөгчдийн чинь мөнгнөөс хэдэн 100 саяараа тэр умаараа жил болгон Өвөрхангай аймгийн уурын зуухнуудын хоолой руу ороод тэгээд дарга нарын халаасыг зузаалдаг. Бүгдээрийнх нь бизнес. Тэгэхээр энэ нам өөрөө энэ намаас нэр дэвшиж сонгогдсон хүмүүс, үе дарга хийсэн хүмүүс, гэр бүл нь, улс төрийн карьер нь бүгд нь уурын зуухнаас санхүүждэг учраас өнөөдөр хүртэл Өвөрхангай аймаг утаатай, хүүхдүүд нь утаанд орцсон, ард иргэд нь утаагаа яаж шийдэхээ мэдхээ болцсон ийм л байдалтай байж байгаа. Өвөрхангай аймагт дулааны цахилгаан станц баригдахгүй байгаагийн шалтгаан бол
өрдөөл энэ юм байна. Иргэдийнхэн эрх ашигыг хамгаалж, иргэдээ эрүүл аюулгүй орчинд амьдруулах ёстой тэдний төлөөлөл болон сонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар нь өөрсдөө компани байгуулчихад өөрийн зуух эзэмшиж байдаг болохоор Өвөрхангай аймагт дулааны цахилгаан станц баригдчихвол тэдний халаас нэмэгрэх юм. Цахилгаан станц баривал үнэ ширгсэнтэй адилхан юм болно. Тийм учраас 4 жилд нэг удаа сонгуул болохоор дулааны цахилгаан станц барина гэж амладаг атлаа. Өөрсдийнхөө өөрийн зуухны бизнесийг алга болгохоос айдаг. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт дулааны цахилгаан станцын талаар юу гэж дурдгацныг одоо үзэцгээе. Тухайлбал 2019 оны Өвөрхангай аймгийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрөөр бол Өвөрхангай аймаг аль хэдийн дулааны цахилгаан станцтай болоод агаарын бохирдолгүй болчих байжээ. Засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн 1-1-4-7 дахь заалтад 10 ихээр сумын агаарын бохирдлыг бууруулах хөтөлбөрийг шинжилэн боловсруулж батлуулах, агаарын чанарын бичил зөөврийн станцтай болох гэж заажээ. Өнгөц уншихад агаарын бохирдол бууруулах тухай байна гэж харахаар гүйцэд сайн уншвал уурын зуухаа хөгжүүлж зөвхөн утаа хэмжих зорилгоор утаатай уяатай бас нэгэн төхөөрөмж худалдан авах санаагаа шургуулж амтсан байх юм. Агаарын бохирдол ихтэй уурын зуухны бизнес цэцэглэн хөгжсөн аймгийн засаг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн толгойд дулааны цахилгаан станц биш уурын зуухандаа шүүгтүр авч тавих санаа төрдөг ажээ. Энэ мэрэгэн санааг ажил хэрэг болгосон компани бол хангамжөргөө компани юм. Хангамжөргөө компани эзэмшигч нь Батгуугийн Тэмүүлэн. Тэмүүлэнгийн аав Батгуу нь ардчилсан намын гишүүн. Аймгийн засаг даргын найз. Засаг даргын найз болоод ширүү 400 сая төгрөгөөр 10 ихээр сумын төвийн уурын зуухны яндангуудад шүүлтүр авч тавих тендерийг авчээ. Хангамжөргөө компани авсан тендерүүдийг үзвэл 2019 оны 7 дугаар сарын 17-ны өдөр зарлагдсан 34 сая төгрөгийн үнийн дүнтэй орон сууц худалдан авах. 2019 оны 6 дугаар сарын 11-ний өдөр зарлагдсан 400 сая төгрөгийн үнийн дүнтэй 10 ихээр сумын халаалтын зуухнуудад шүүлтүр тавих. 2019 оны 10 дугаар сарын 21-ний өдөр зарлагдсан 170 сая төгрөгийн үнийн дүнтэй эрүүл мэндийн салбарын нарийн мэргэжлийн эмч нарын байр худалдан авах. 2019 оны 4 дугаар сарын 22-ны өдөр зарлагдсан 1 тэрбум төгрөгийн үнийн дүнтэй тендерүүдийг тус авсан байна. Хангамжөргөө компани тендер авдгаас гадна бас уурын зуух эзэмшдэг. Батгуугийн хамаарал бүхий компаниудын нэр дээр хэд хэдэн уурын зуух байдаг. Гэтэл бүхэн бах байдгаараа амьдрал үргэлжилсээр 10 ихээр сум агаарын бохирдолтой хэвээрээ дарга нар уурын зуухны бизнесээ хөгжүүлсээр. Одоо миний гарт энэ 2003 онд хийгдсэн Баянтайгийн нүүрсний уурхай цахилгаан станц барих 10 мегаваттын хүчин чадалтай цахилгаан станц барих техник эдийн засгийн үндэслэл байна. Одоо ингээд Солонгосын Койка буюу гадаад хамтын ажиллагааны нийгэмлэг за Солонгосын эрчим хүчний инженерийн компани хийсэн. 2003 онд. Тэгээд энэ дид үтцийн яамтай одоо англи хэл дээр эцсийн хувилбар нь энэ байна л да. Энэ дунд Баянтайгийн нүүрсний уурхайн чанар, тээвэр, хаашаа яаж тээвэрлэх юм, цахилгаан эрчим хүчийг хаашаа хангах юм, яаж барих юм ингээд 2003 онд бүгдийг хийсэн. Тэгээ техник эдийн засгийн үндэслэл нь энэ. Одоо 2020 онд 17 жил энэ ингээ байж байгаа. 17 жил хадгалж байгаа. Хадгалж байгаа. Ингээд амжилттай хадгалж байгаа. Энэ рүү нэг ч алхам хийгээгүй. Хэрвээ энэ ашиглалтанд орох юм бол манай баруун аймагуд чинь Оросоос арчим хүч авдаг шүү дээ. Хойноос. Энэ байхгүй болно. Шугамын алдагдлаад хилдэггүй. Тэр энэ байхгүй болно. Энэ ашиглалтанд ороод баруун аймагуудад цахилгааны нийлүүлэхүүд ингээд Баянтайгийн нүүрсний уурхай өндөр хэмжээний ашигтай ажиллах болцсон. Энэ байгаад хэрэггүй яах юм? Цахилгаан станц болчихвол хяналттай болчихно. Цахилгаан станц болчихвол илүү цахилгаан станцтай болоод гадныхан хөрөнгө оруулаад хувийн хвшлэгийг хяналттай тавиад ингээд явчих юм бол нөгөө юугаа яах юм? Уурын зуухай яах. Дарга нар балардын баг үстэй. Тий. Ашиггүй бол. Айлууд цахилгаан халаалт тавиад явчих юм бол яах юм? 2 дугаар бүлэг. Даргын компани бол тендерт ялна. Өвөрхангай аймгийн өмчин газраас зарлагдсан тендерт нэг бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн компани ялна. Үгүй бол улсын хурлын гишүүний танилтал компани ялдаг бололтой. Бүр болохгүй бол аймгийн засаг дарга Гамболтын жолоочоор ажиллаж байсан Баатар сүрэнгийн компани ялна. Дүрм нь ийм л ойлгомжтой. Сосор бурмын Баатар сүрэн нь Бат Угсралт констракшн хэмээх компани байгуулж тэр бумын өртөгтэй тендерүүдэд оролцож ногоон гэрлэр шалгардаг уламжлалтай. Ингээд баримт харуулъя. 2018 оны 3 дугаар сарын 27-ны өдөр зарлагдсан 900 сая төгрөгийн үнийн дүнтэй Санд сумын 75 ортой цэцэрлэгийн барилга.
2019 оны 1-р сарын 24-ний өдөр зарлагдсан 1.8 тэрбум төгрөгийн үнийн дүнтэй 10 ихэр сумын цагдаагийн газрын барилгын тендерүүдийг Өвөрхангай аймгийн засаг дарга Гамболдын жолооч Баатар сүрэн авчээ. Энэ талаар засаг дарга Гамболд зүй ёсны асуудал мэд ийхүү хариуллаа. За таны жолооч байсан Бат Өгсрэлт 10 ихэрийн цагдаагийн барилгыг барьсан. За 1 тэрбум 800 сая. За санд сумын цэцэрлэгийн байр 900 сая. За Бат Өгсрэлт. За энэний эзэн Баатар сүрэн таны жолооч байсан. тийм одоо За хүлгийн дээр 18 очрын баяр хүү. намайг Өвөрхангай цагийн захирал багт жолооч байсан. Тэгээ тэр хүн байнга жолоочоор явах хэрэгтэй юм уу? Тэгээ энэ хүн тендер авч явах хэрэгтэй. Уу яагаад болохгүй гэж. Монгол улсын иргэн хуулиар зөвшөөрөгдсөн. Тэрийг одоо надад хамаарал байна уу гэдгийг харин таавхан шалгуулж болно шүү. Таны жолооч шүү дээ. Уу яагаад болохгүй? Миний жолооч байсан гэдэг хүн насаараа жолооч явах хэрэгтэй. Би тэр хүнийг насаараа жолооч өгөөгүй. Тэгээ яагаад болохгүй? Тэр ингээд тендерт үр ялаад хөвгөдөд хийжих хэрэгтэй. Ах トゥ мөрөд хийжих хэрэгтэй шүү. Засаг дарга Гамболдын жолооч болохоор компани байгуулж тендер авч ялалтын туг шиг дэрвж болдог. Харин бусад жолооч нар бол бэлгийн замын өвчин түгээгч өөдгөө хүмүүс болдог гэсэн яриа Өвөрхангайд тархжээ. Учир нь Өвөрхангай аймагт ажлын байр хомс учраас 15,000 гаруй жолооч Өмнөгов аймгийн цагаан хад руу явж том машин барьж амьдралаа залгуулж байгаа. Тэдгээр жолооч нар бол амьдралын төлөө нойр хоолгүй явж байгаа эгэл хүмүүс. Гэтэл тэдгээр жолооч нарыг аймгийн засаг дарга Гамболд тэмбүү өвчний түгээгч мэтэр хэвнэг ярьсан нь Өвөрхангайчуудын дургуутслыг хүргэжээ. Тэрээр сэтгүүлч мөнх баясгаланд ийхүү ярьсан юм. Өөрөө чинь яриагаа Facebook хуудсандаа тавьж баталгаажуулсан билээ. Гэхдээ манайх бол ийм байна. Бэлгийн замын халдвар төвчний гол одоо их үүсгэж нь бол энэ өмнө говийн чиглэл рүү явж байгаа том тэрэгний нүрс тээвэрлж байгаа хүмүүстэй холбоотой асуудал их байна. Тийм учраас манайх бол энэ дээр бол эрүүл мэндийн газраас ажлын хэсэг гараад маш их ажиллаж байгаа. Тухайлх юм бол тэр хүмүүсийг бүр одоо бэлэн кейс хийгээд одоо бид нар дахиж ажлын хэсэг явж тэр газар дээр нь очиж тэнд бас бид нар эрүүл мэндийн яамтай бас хамтарч тэр цагаан хад наадмын дээр томоохон ажиллагаа явуулах хэрэгтэй юм билээ. Цензургүй баг тендер цэгээ гов цэгэмен буюу дөрийн худалдан авах ажиллагааны цахим системээс Өвөрхангай аймагт зарлагдсан тендерүүдийг шүүж үзлээ. Шүүх явцдаг Химон Construction гэх компани анхаарал татлаа. Энэ компани нь Өвөрхангай зарлагдсан хамгийн өндөр үнийн дүнтэй тендерийг авчээ. Тухайлбал хар хорин суманд баригдах 320 хүүхдийн суудалтай сургуулийн барилга. Үнийн дүн нь 3.5 тэрбум төгрөг. 2019 оны 3 дугаар сарын 13-ны өдөр тендер зарлагдсан. Баянгол суманд баригдах 15 ортой эрүүл мэндийн төвийн барилга. Үнийн дүн 1.2 тэрбум төгрөг. 2018 оны 5 дугаар сарын 4-ний өдөр тендер зарлагдсан. Богд суманд баригдах 310 суудалтай сургуулийн барилга. Үнийн дүн нь 3.2 тэрбум төгрөг. Тендерүүдийг улсын их хурлын гишүүн Содбаатарын найз Шовдрын инх төрийн Химон Construction компани авчээ. Энэ барилга бол Химон Construction компани тендерт ялж барьсан эмнэлгийн барилга. Энэ барилгыг Өвөрхангай аймгийн Баянгол суманд 1.2 тэрбум төгрөгөөр барьж байгуулсан. Тэгвэл энэ барилга бол Хинти аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын иргэдэд үйлчлэх төвийн шинээр баригдсан барилга. Энэ барилгыг 1.3 тэрбум төгрөгөөр барьсан. Төсөвт өртгөн бараг адилхан хоёр барилгыг харьцуулан та бүхэн харж байгаа бах. Энэ харьцуулалт бол ганцхан жишээ. Өвөрхангай аймагт зарлагдсан өндөр дүнтэй тендерийн ард ийм л барилга баригддаг. Энэ мэт өндөр үнийн дүнтэй тендерүүдийг Химон Construction компани авдаг болох нь баримтаас харагдаж байна. Он сар өдрүүдийг нь хөөж үзвэл Химон Construction сар бүр эсвэл 2 сар тутам тендерч ялж байгаа нь анзаарагдана. Мөн энэ компани уянга сумын 11 жилийн 2 дугаар дунд сургуулийг 2009 оноос 2014 оны хооронд бүтэн 5 жил барьсан түүхтэй. Тухайн үед аймгийн засаг даргаар нь одоогийн улсын их хурлын гишүүн тогтох сүрэн ажиллаж байлаа. Энэ барилга бол 2014 онд ачланд орсон. Их л удаан баригдсан шүү. Хэдэн жил усныг би сайн мэдэхгүй байна. Тэгээ анхны юу нь болохоор 3 тэрбум төгрөгөөр баригдлаа гэсэн албан ёсны тийм юм яасан. Харин өнгөрсөн онд албан ёсоор хөрөнгийн үнэлгээг нэгтээ тэрбум 400 сая төгрөгөөр баригдсан гэсэн үнэлгээ хийсэн байдаг юм билий. Тэрний ямар очтой байдаг. За миний өн харагдаж байгаа энэ барилга бол Өвөрхангай аймгийн Уянга сумын 2 дугаар дунд сургуулийн барилга. Энэ сургуулийн барилгын ажил 2009 оноос эхэлж 5 жилийн турш сунжруулсны эцэст ашиглалтанд оруулж байсан түүхтэй. Энэ барилгыг өнөөхөл алдарт Химон Construction компани барьсан. Энэ барилгын анхны төсөвт өртгөн 480 сая төгрөг байснаа 3.6 тэрбум төгрөг болтлоо зардлыг нь өсгөж чадсан хүн бол улсын их хурлын гишүүн, улсын их хурал дахь
Монгол Ардын намын бүлгийн дарга Догтох сүрэн. Тэр үед улсын их хурлын эрхэм гишүүн Догтох сүрэн Өвөрхангай аймгийн засаг даргаар ажиллаж байлаа. За харин ганцхан барилгыг 5 жилийн турш сунжруулан барьсан Химон Construction компани бол Өвөрхангай аймагт зарлагдсан олигтой тендер болгоныг хуу хамдаг. Учир нь Химон Construction бол улсын их хурлын гишүүн Содбаатарын дунд сургуулийн найз болох Шовдрын их төрийн эзэмшлийн компани. Химон Construction үнэхээр барилгын салбартаа тэргүүлэгч юм бол Өвөрхангай тендерүүдийг авах ёстой компани бол иймэрхүү хуудуутай ажил хиймээргүй. Хэрв ямар нэгэн компани хаа нэгэн газар тендер авчгаад төсөв төртгийг нь давуулан хугацаанаас хэтрүүлж хүлээлгэж өгсөн бол дахин тендерт орох үүд хаалга хаагдаж ийм компаниас тендерийн үнэлгээний хороо эсвэл аймгийн удирдлагууд сайтар болгоомжлох байсан биз. Гэвч тийм зүйл болсонгүй. Учир нь Химон Construction-ы захирал Шовдрын инхтер бол Өвөрхангай аймгаас улсын их хурл сонгогдсон Содбаатарын ангийнхан найз юм байна. Содбаатар гишүүний ангийн найзын барилгын салбарын тэргүүлэх компани чанаргүй муу барилга барьсан ч өндөр үнийн дүнтэй тендерт үргэлж ялдаг тогтолцоо энд байна. Энэ Химон Construction-ы захирал улсын их хурлын гишүүн Содбаатарын бизнесийн хамтрагч 10 жилийн нэг анги гэж би одоо сонсохын энэ үнэн болов? Та одоо яг энэ нутгийн энд ажиллаж штэ. Энэ мэдээлэл үнэн болов? За Содбаатар гишүүн инхтер хоёр Химон Construction захирал инхтер хоёр бол нэг ангийн хоёроо миний мэдж байгаагаар. Одоо Жавзан Жаданбаа гişийн 10 төгссөн анги эднэр гүнзгийсэн сургуультай анги анхны ангины өвгдүүд одоо 40 Г анги төгссөн гэдэг баха. Нэг анги хоёр. Энэ бол багын одоо найзууд. Одоо энэ сургуулийн гүнзгийсэн сургуультай сургуулийн барилгыг бол Содбаатарын ангийнхан хүүхэд барьсан. Инхтер гэдэг би сайн тань. Сайн нутгийн зөвлөлийн дарга байсан хүн. Нөө Химон Construction-ы захирал нь. Тийм юм. За. Тэр нааталт нь одоо цэцэрлэгийн барилгыг зогтоод бас ангийнхан хүүхэд барьсан. Хин гэж хүн байна. Цогтоотор гэсэн баха. Би зүгээр нэрийг сайн мэдэхгүй байна. Тэрний гүйцэтгэгч нь бас ангийнхан хүүхэд байсан. Өөрөөр тэр барилгыг бариулах даамл нь бас ангийнхан хүүхэд байсан. Улсын их хуралд танаа тойргоос Содбаатар гишүүн сонгогдсон байна. Тийм. За тэр хүн ер нь юу хийсэн бэ? Зовх ууж идэх юм ба шүү дээ. Найлгч. Ирээд ууж идэх юм уу? Тэгээд Ахмадын хүнд гэж байгаагаад энэ жил чи одоо би Ахмадын баяр гэж энэ самт 2 3 тийчих шиг болно шүү дээ. Тэр навийн дуртай юм чи сайхан байх. Найлгч гэдэг юм. Би үүний чаннаас наар ял. Цензургүй сурвалжилга Өвөрхангай аймагт ажиллаж байна. За бидний олсон мэдээллээр бол Өвөрхангай аймгийн орон нутгийн өмчийн газраас зарласан их бага гэлтгүй тендерүүдийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нарын нэрээр байгуулагдсан хувийн компаниуд нь хувааж авдаг гажиг тогтолцоо энд байна. За тухайлбал засаг дарга ган болдын жолооч байсан Баатар сүрэнгийн Бат угсралт компани. За төлөөлөгч Нэргүүн Данцангийн Smart Zos компани. За төлөөлөгч Баяр хүүгийн Хүлгийн дээд компани. За төлөөлөгч Баяр сайхны Бидний дүшээ компани. За төлөөлөгч Батсүхийн Батмөнхийн 10 элч компаниуд одоо тендерүүдийг жижиг том гэж гололгүй бүгдийг нь хувааж авдаг баримт бидэнд олдсон. За дээрэс нь энд нэг сонирхолтой зүйл бий. Улсын их хурлын гишүүн Содбаатарын ангийн найз Шовдрын инх төрийн Химон Construction Өвөрхангай аймгаас зарлагдсан тендерүүдийн одоо хамгийн том үнийн дүнтэйг нь түүж авдаг. За бидний олсон мэдээлэлээр бол энэ компани 2 сар тутамд сар болгон тендер авчихсан түүх бас байна. За Химон Construction-ыг онцлох болсон нэг шалтгаан нь улсын хурлын гишүүн Содбаатарын эхнэрийн Ипото Анарван гэдэг эмнэлэг Улаанбаатар хотод байдаг. За Химон Construction-ы Улаанбаатар хотод цэцэрлэгт хүрээлэнгийн архан талд барьсан Sunshine Village гэдэг хотхонд Содбаатарын эхнэрийн Ипото Анарван эмнэлэг байдаг. За Ипото Анарван бол жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас 1.2 тэрбум авсан. За мөн Содбаатарын хамаарал үхий компани 800 саяг авсан. Нийтдээ 2 тэрбум төгрөг авсан тодорхой болж улсын хурлын гишүүн зам тээврийн сайдаар ажиллаж байхдаа хариуцлага хүлээж огцорсон байдаг. Тэгвэл Содбаатарын ангийн найз Өвөрхангай аймгийн тендерүүдийг сорчлон түйдэг нь ямар нэгэн учир шалтгаан байх шиг байна. За ингээ бид баримтаар бүгдийг хүргэх болно. Өвөрхангай аймгаас сонгогдсон 3 гишүүн улсын их хурлд ажиллаж байгаа.
Улсын их хурлын гишүүн болохоос өмнө аймгийн засаг даргаар ажиллаж байсан тогтох сүрэн, улсын их хурлд 2 дахь удаага сонгогдож байгаа Содбаатар, анх удаа сонгогдсон ажиллаж байгаа Цензургүй нар болно. Тогтох сүрэн Содбаатар нар тендер, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээл зэрэгт холбогдож, хуулийн байгууллагын халга татаад амжсан. Нутгийнхаа чихийг ихэд халууцуулж яваа гишүүд. Харин Цензургүй гишүүн анх удаа парламентэд сонгогдсон гэхэд нөгөө хоёроос харьцангуй нэр цэвэр яваа нэгэн. Нутгийнхнан ч тогтох сүрэн Содбаатар нарт аммуутай, харин Цензургүй сайдад ам сайтай байх юм билээ. Монгол улсын ерөнхийлөгч 2019-с 2020 оны он солигдох мөчид ахмадуудын тэтгэвэр барьцаасан зээлийг төрөөс нэг удаа тэглэх үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж гарсныг мэдэгдсэн. Энэ ажлыг улсын их хурлын гишүүн хөлмөр нийгмийн хамгааллын сайд Цензургүй боловсруулж, хууль болгон батлуулж, ахмадуудын төлөө шуурхай ажиллаж чадсан билээ. Хууль нь одоо батлагдсан байгаа учраас ахмадуудынхаа тэтгэврийг 2 дугаар сарын тэтгэврийг нь бүрэн одоо олгох. За 1 дугаар сарын тэтгэврээс тооцсон басан зээлийн хүүг нь буцаан одоо ахмадуудынхаа тэтгэвэр дээр нь одоо нэмж олгох юм дарга хэмжээг Монгол банк арилжааны нөхөд хамтран зохион байгуулсан. Ийхүү Цензургүй сайдын хэлснээр 2020 оны 2 дугаар сараас эхлэн ахмадууд тэтгэвэр барьцаасан зээлээс чөлөөлөгдөж, тэтгэврээ бүрэн авч, мөн өмнөх сарын буюу 1 дугаар сарын тэтгэврээ нөхөн авч байна. 2018 оны 10 дугаар сар улсын их хурлын 40 гаруй гишүүн иргэдэд очих ёстой жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн мөнгийг хуваагаад тончгсон баригдлаа. Иргэдийн дургуйцэл дээд зэгтэй хүрв. Тэдгээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн мөнгийг завшигчдын дунд Өвөрхангай аймгаас улсын их хурлд сонгогдсон Содбаатар гишүүн эхнэрийн нэр дээрх ипотекарван компани 1.2 тэрбум төгрөг, TSM компани 800 сая төгрөгийг тус авсан нь ил болсон. Гэвч гишүүн эхлээд мэлзлээ. Тэгэхээр манай эхнэрийн найз нартай хамтарч байгуулсан компани жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл авсан байна. Энэ жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл аваад зориултынхаа дагуу бас ашиглаж байгаа гэсэн мэдээлэлтэй байгаа. Энэ компани үйл ажиллагаанд бүтээр оролцохгүй болоод удаж байна. Гэвч олон нийтийн дургуйцэл хөдлөшгүй баримтын өмнө гарцгүй длээ. Улсын их хурлын гишүүн Содбаатар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас мөнгө авснаа хүлээж, ёс зүйн хариуцлага хүлээн зам тээвэр хөгжлийн сайдаас огцорлоо. Зам тээврийн хөгжлийн сайдын хувьд жижиг дунд үйлдвэрийн сангийн зээлтэй нэр олгосон тогтоолж, ёс зүйн хариуцлага хүлээж, зам тээврийн хөгжлийн сайдын өөрөх дамжуулалт шалгуулж чөлөөлөлт хөрвөлөө сайн дурын үндсэн дээр Монгол Улсын ерөнхий сайдад өнөөдөр өгсөн. Эндээс нэгэн сонирхолтой зүйлийг Цензургүй баг онцолж байна. Улаанбаатар хотын Баян зүрх дүүргийн 26 дугаар хорооны нутаг дэвсгэрт орших цэцэрлэг түрээлэнгийн замын хойд талд байрлах Sunshine Villa чимээх тансаг зэрэглэн орон сууцны хотхон бий. Энэ хотгоныг Химон Construction барьсан тухай захирал шоудрын инх төрийн ярилцлага бий. Гэвч энэ хотгонд улсын их хурлын гишүүн Содбаатарын эхнэрийн нэр дээр байдаг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан ипотекарван компани инх амарчин эхнэрийн совилын эмнэлэг байрладаг. Нэг нутгийн, нэг ангийн хоёрыг хүсэл санаа бүхэл хитэвч төрөвч нэгтэй гэлцэх хүн олон. Танаа тойрогоо сонгогдсон гишүүн хүртэл авцсан байсан шүү дээ. Содбаатар гишүүн. 2 дахиад тэрүүн төгрөг. 2 тэрүүн төгрөг авсан шүү дээ. Тэгээ юу бодогдох юм? Гэхдээ яг энэ талаар би Өвөрхангай аймгийн сонд бичсэн л дээ. Тэгээ ашир жоохон эмзэглсэн болоо гэж боддог. Сүүлд нь энд манай энэ сумын тамгын газар дээр иргэдийн нөгөө иргэний танхимд үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой уулзалт болсон. Тэрэнд би суусан. Тэндээ би хэлсэн. Тэгээ хашир бол ичгчгүй хэлж байгаа байхгүй юу? Би мдээгүй байсан. Манай эхнэр өвчтэй байсан. Тэгээ манай эхнэрийн найз манай эхнэр хоёр ярьж байгаад авцсан юм билээ гэж байгаа байхгүй юу? Юу гэсэн үг юм? 2 тэрбум төгрөг кам зээлчээд байхад тэр мэдэхгүй байх гэж байхгүй шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаар жижиг дунд үйлдвэрээс зээл олгож байгаа юм бол зөвхөн их хурлын гишүүд шагнал маягаар олгосон гэдэг л энд ч тодорхой байгаа. Ард түмэн тэнийг биш шүү. Ард түмэн ухаатай. Яагаад зөвхөн тэд нэр авах хэрэгтэй юм? Тэр тэрүүн төгрөгийг өнөөдөр орон нутагт авчираад 10 үйлдвэрт 100 саяар нөхсөн бол гिचний хүнийг ажлын байртай болгохгүй. Би хэрвээ Содбаатар бол би газар доогоор орно. Ичнэ. Арайчтай нэр. Тэг ичгчгүй тэр олон түмний нүдэн дээр тэгж хэлж байгаа байхгүй. Харамсалтай. Тэгээ ирээд бас яриад байна тий. Иргэдтэй уулзаад байна тийм ээ. Иргэдтэй уулзалтан дээр ярьж байгаа байхгүй. Би мдээгүй. Тэнийг хүн хуурцгаа шиг юм ярьж байгаа байхгүй. Би одоо энэ зурагтаар гарч байгаа Содбаатар бойлч гэж хэлмээр. Чамд ич холчрохаа байвал тэрийг ажилтуул гэж хэлмээр.
3 дугаар бүлэг. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид тендер хуу хамсна. Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид тэр дундаа Монгол Ардын намын гишүүд аймагта зарлагдсан тендерүүдийг хуу хамдаг заншилтай. Тэдний нэг нь уурын зуухны магнат, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Баатсүхийн Батмөнх юм. Тэрээр өөрийн эзэмшлийн 10 ээлж компаниараа 2014 оны 2 дугаар сарын 12-ны өдөр зарлагдсан 1 тэрбум төгрөгийн үнийн дүнтэй аймгийн агаарын бохирдлыг бууруулах хөтөлбөрийн хүрээнд 10 хэр сумын гэр хорооллын айл өрхүүдэд бүрэн шаталттай зуух нийлүүлэх тендерийг авсан. Мөн 2015 оны 3 дугаар сарын 17-ны өдөр зарлагдсан 705 сая төгрөгийн үнийн дүнтэй Баянтай Ковцэд компани албан хэрэгцээнд тесэлгээний өрмийн машин нийлүүлэх тендерийг бас авчээ. Дараагийн тендерчин бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Нэргүй Данзан. Энэ хүн Smart Zoos компаниараа 2 сарын дотор 2 тендер авчээ. 2019 оны 4 дугаар сарын 3-ны өдөр зарлагдсан 600 сая төгрөгийн үнийн дүнтэй Өвөрхангай аймгийн Зүүн Баян улаан суманд баригдах спорт заалыг барих тендерийг авсан. Цензургүй баг Зүүн Баян улаан суманд ажиллаж 600 сая төгрөгөөр барьж байгаа спорт заалны ажлын явцдаа танилцсан юм. Газрын заажгүй бид сургуулийн хойдол дээрсэн шийдвэр гаргасан байхад өнөөдөр хурлын шийдвэрийг үл тоогоол хууч одоо бид 6 настай хүүхдэд зориулсан одоо эцэг хийх хяналтанд сургуулийн удирдлагуудын хяналтанд оргоод одоо сургуулийнхны уралдаанд талбай гараад тогтчулж гисэн байсан. 17-аар явбал 5 сая төгрөг байна уу? Орон нутгийн хөгжлийн сангаар одоо зунд нь болохоор хүүхдүүд тоглолттой, өвөлд нь болохоор мөсөн гатаг ажилладаг байсан. Энэ сайхан талбай өнөөдөр одоо байхгүй оронд нь сургуулийн спорт зал басаад байж байна л да. Тэгээ бид нар бол энэ хувьд яг спорт залн дээр нь очиод нэг хянаад үдэж шалсан юм бол алга байна. Мэргэдийнхний хурал дээр. Зүгээр засаг даргын зүгээс бол өөрөө тэргүүлчдийн хурлаар мэдээлэл хийжсэн. Ер нь бол жоохон чанарын хувь дээр бол материал гайгүй юм шиг мөртлөө муухан баригдуудаа гэж би бас өөрөө юм хийдэг хүний хувьд тэгд үгэнж яана гэж хэлээ. За миний хойно харагдаж байгаа энэ спорт заалыг бас л Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Нэргүй Данзангийн компани болох Smart Zoos гэх компани барьсан. Энэ заалны өртөг 600 сая төгрөг. Уурын зуухч байсан Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч эзэмшдэг. Тендер байсан ч энэ аймгийн иргэдийн төлөөлөгч авдаг. Сургууль цэцэрлэг зам барьсан ч Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч л ард нь байдаг. За ийм нэг гажиг тогтолцоо Өвөрхангай аймагт 1990 оноос гэж тооцох юм бол 30 жилийн турш 1921 оноос хойш гэж үзвэл 100 жилийн турш ноёрхож байна. Энэ үйл явдлыг ер нь Өвөрхангай аймгийн иргэд мэддэг ч юм уу, мэддгүй ч юм уу, бүү мэд. Үнэхээр сонин. Ээлжид тендерчин бол Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Ожрын Баяр хүү. Тэрээр хүлгийн дэд компаниараа дамжуулан 4 тендер авчээ. Тухайлбал 2017 оны 5 дугаар сарын 9-ний өдөр зарлагдсан 200 сая төгрөгийн үнийн дүнтэй аймгийн засаг даргын тамгын газарт иж бүрэн 5 хантай гэр нийлүүлэх. 2017 оны 4 дугаар сарын 27-ны өдөр зарлагдсан 50 сая төгрөгийн үнийн дүнтэй хөнигийн голын 12 м урт гүүрийн засвар шинжилэл. 2019 оны 4 дугаар сарын 23-ны өдөр зарлагдсан 2 тэрбум төгрөгийн үнийн дүнтэй сумын төвийн автозамын их засвар арчлалт тогтчолт. 2015 оны 3 дугаар сарын 17-ны өдөр зарлагдсан 75 сая төгрөгийн үнийн дүнтэй 10 хэр сумын хог тээврийн үйлчилгээний 3 ширхэг автомашин нийлүүлэх тендерийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Ожрын Баяр хүү авчээ. 5 хантай гэрийг 200 сая төгрөгөөр нийлүүлсэн гэдэг та бүхэн бодоод үзээрэй. Хүлгийн дэд компани Өвөрхангай аймгийн автозамын сангаас 175 сая 890 мянган төгрөгөөр санхүүжүүлж 10 хэр сумын 2 7 дугаар багийн 630 м урттай замын засвар шинжилэл явган хүний замын ажлыг 2019 онд бас авчээ. Мөн 180 сая төгрөгийн өртөгтэй Уянга сумын Жаргалант багийн гүүр барих ажлыг өнөөхөл Хүлгийн дэд компани 2018 онд авсан байна. Төлөөлөгч Баяр хүн тендерч авдаг уурын зугч эзэмшдэг. Түүний эзэмшлийн Хүлгийн дэд компани жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2017 оны 8 дугаар сарын 3-ны өдөр 109 сая төгрөгийн зээл авч байсан баримтж Цензургүй багт байгаа юм. Түүний төрсөн ах Ожрын Пүрвдорж нь Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажилладаг. Тэгвэл Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Гончигдоржийн хүүж тендерээс гараа татаж чадсангүй. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Гончигдоржийн хүү Наранбат нь өөрийн 100% эзэмшлийн Гуард компаниараа хэд хэдэн удаа тендерт оролцож байсныг тендер цэг Gov.cg-ийн сайтаас харж болно. Төрийн худалдан авах ажиллагааны цахим системд бүртгэгдснээр Гуард компани 2019 онд нэлээд хэдэн тендерт оролцжээ. Ганцхан жишээ дурдвал 2019 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Өвөрхангай аймгийн орон нутгийн өмчийн газраас зарлагдсан
200 сая төгрөгийн үнийн дүнтэй Өвөрхангай аймгийн Баян өндөр Үлзийд Төгөрөг сумын багийн төвийн барилгын тендерт ялжээ. Тэгээд энэ тендерийн бүр нэг бас нэг тийм дутагдaltaй юм. Одоо бүр юугаар бол бүр үзий ядмаар нэг зүйл нь дандаа өөр аймагтай харьцуулаад харахаар дандаа өндөр үнийн дүнтэй. За тэр хулгай бол тодорхой. Дандаа өөрийнхөө орчмын өгдөг нь тодорхой. Тэр нь бүр ил юм байна. Тэр ил. За. Үнийн дүн хэтэрхий өндөр байдаг. Сөрөвтэй. Баянгорт баригдаж байгаа замтай авт замтай Өвөрхангай тендер зарлагдаад замыг харьцуулахад 200-300 сая төгрөгийн зөрүү гардаг. Километрт нь 10 ихээр 3 тэрбум төгрөгийн барилга бариад. Яг адилхан зургаар дараа нь тендер зарлаад хар хоринд сургууль барихад 3.5 тэрбумаар барьдаг. Уг нь хар хорин чинь 380, Өвөрхангай 10 ихээр чинь 430 байхгүй. 50 км-ийн зөрөөндөө тентгэн хямдхан бай таарна да. Тэгдэггүй. Цензургүй баг Өвөрхангай аймагт ажиллах хугацаанд тендертэй холбоотой маш ноцтой элтэг гэмт хэргийн шинжтэй байж мэдэх олон мэдээлэл олж авсан. Дэрийгэ ч баталгаажуулсан. Энэ баримтаар бол Өвөрхангай аймагт зарлагдсан 70 гаруй тендер хууль бусаар явагдчихэ гэж хэлж болно. Учир нь аливаа тендерийг шалруулах үнэлгээний хороог аймгийн засаг даргын захирамжаар байгуулдаг. Аймагт л хааны хэмжээний эрэхтэй аймгийн засаг дарга үнэлгээний хороонд хэнийг оруулахаа мэднэ. Гэхдээ бас хуулийн заалт бий. Тухайлбал төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд зааснаар аливаа тендерийг хуулийн дагуу явж байгаа хэсэгт 3 дахь этгээд буюу төрийн бус байгууллагын төлөөлөл тендерийн үнэлгээний хороонд орж хяналт тавих ёстой. Энэ дагуу Өвөрхангай аймагт зарлагдсан 70 гаруй тендерт бүтээлч хөгжлийн хөтөч хэмээх төрийн бус байгууллагын төлөөлөл авир мэдгийх хүн 70 гаруй тендерт оролцсон байх нь өөрийн ирэхгүй анхаарал татсан. Ганцхан төрийн бус байгууллага тэр дундаа бүр ганцхан авир мэд яахаараа 70 гаруй тендерт хяналт тавихаар засаг даргын хараанд өртдөг үйлээ. Энэ хүн онцгой чадвартай байна уу? Эсвэл Өвөрхангай аймгийн хэмжээнд ганцхан төрийн бус байгууллага байна уу? Асуудал сонирхол татсан тул цензургүй баг авир мэд гэж нөхрийг нь олохоор сураг ажиг тавьсаар Өвөрхангай аймгийн Монгол Ардын намын улс төрийн ажилтнаар ажилладаг гэх сургийг гаргаж чадсан юм. Тендерийн үнэлгээний хороог захирамжаараа байгуулдаг аймгийн засаг дарга гамболдвол Өвөрхангай аймгийн Монгол Ардын намын дарга. Тендерийн үнэлгээний хороонд 70 гаруй удаа багтсан бүтээлч хөгжлийн хөтөч хэмээх төрийн бус байгууллагын төлөөлөл авир мэд намынх нь улс төрийн ажилтдаг. Энэ хоёр нөхрийн хооронд улс төрөөс гадна ямар нэгэн эрх ашиг байна уу? Энэ асуултад хариулахаар олон нийтэд нээлттэй байдаг. Бүртгэл цэгийн сайт руу орж бүтээлч хөгжлийн хөтөч төрийн бус байгууллагад ямар хүн байдаг талаар мэдээлэл авахд авир мэдгий хүн огт байсангүй. Энэ бол тун ноцтой асуудал. Хэрэг бүтээлч хөгжлийн хөтөч төрийн бус байгууллагад авир мэд гэж хүн байдаггүй юм бол 2017 оноос хойш зарлагдсан бүх тендерүүд өчмгүй гэж юу? Энэ гэмт хэргийн шинжтэй үйлдэл мөн үү? Энэ талаар тодруулахаар Өвөрхангай аймгийн Монгол Ардын нам дээр цензургүй баг очлоо. Та бүтээлч хөгжлийн хөтөч төрийн бус байгууллагын гишүүн авир мэд мөн үү? Мөн байна. Тэгэхээр та штэ энэ одоо Өвөрхангай аймгийн хэмжээнд зарлагдсан нийт 70 тендерт үнэлгээний хорооны гишүүнээр орсон байгаа хэрэг. Энэ үнэн үү? За баг орсон баха. Бүтээлч хөгжлийн хөтөч төрийн бус байгууллагын гишүүн авир мэд та мөн те? Тэр бичиг баримт чинь байна уу? Одоо л байхгүй шүү. Хаана? Гэрт байгаа. Бигээс тэргүүнд нь л байгаа та. За тэгвэл нэг юм мэдвэл байгаа юм. Бид нар энэ бүтээлч хөгжлийн хөтөч гэдэг төрийн бус байгууллагыг бүртгэл цэгийн авсан. Таны нэр багхгүй. Цог баяр анх туяа инхчин должин сурам Баттүр гэсэн хүмүүс. 5 гишүүнтэй 2019 оны 6 сарын 28-нд нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллага гэж байгуулагдсан. Энэ ямар учиртай? Та тэгэхээр манайх бол 12-д бүртгэгдсэн байх хэвээр та. 12 дээр байхгүй та. Тэгэхээр та хуурамчаар бичиг баримт бүрдүүлж 70 тендерт оролцсон байна. Үнэлгээний хорооны гишүүн болж оролцсон байна. Тендерийн тухай хуулинд одоо тендерийг шударга зохистой явуулахын тулд төрийн бус байгууллагын төлөөллийг оруулдаг. Гэтэл та хуурамч бичиг баримтаар одоо Өвөрхангай аймагт зарлагдсан 70 тендерт оролцсон байна. Энэ ямар учиртай юм? Тэгээ та өөрөө ардын намын улс төрийн ажилтан. Та энэ хартай. Одоо та өөрөө интернетээр шалгаад үзэж болно уу? Шалгах юм уу? Та бүр А3 сертификаттай. Энэ сертификатыг яаж авсан?
сургалтанд суугаад авсан шүү дээ. Гэхдээ та яагаад энэ бүтээлч хөгжлийн хөтөч гэдэг энэ төрийн бас байгууллага таних биш байхад та яагаад ингэж хуурамч нэрээр улсын 70 гаруй тендерт оролцдгийг? Бүртгэл авсан одоо. За та одоо бүртгэл зэг хэмээн л ураа хартаа. За. Та ардын намын улс төрийн ажилтан тийм үү? Өөр амир би. Юунаас айдгийг та харин Өвөрхангай аймгаас зарлагдсан 70 тендерт ингэж хууль бус бичиг баримт бүрдүүлж орж болд юм уу? Болох уу тэгж? Ингэж хууль бичиж болох. 70 малд бол ороогүй. За би танд 70 юу гаргаад ирэх үү? Захирамжийг засаг дарга гам болдیں۔ Би таныг яагаад ингэж хууль зөрчиж улсын мөнгнөөс гарч байгаа тендерт үнэлгээний хорооны гишүүнээр суудаг юм бэ л гэж асууж шин. Бүтээлч хөгжлийн хөтөч төрийн бас байгууллага таны нэр дээр байхгүй та гишүүн биш. Энэ ямар учиртай вэ? Аймгийн засаг дарга гам болд ардын намаас сонгогдсон тийм үү? Та ардын намын улс төрийн ажилтаа. Энэ сонирхлын зөрчил үйлчилж байна. Гэхдээ наад чинь бол юу штэ. За та одоо энд хариулна. Эсвэл та компьютер дээр суугаад одоо бүртгэл цэг эмэнээс өөрөө юу харуул та. Сэтгүүлч мөнх байсгалаа. Та энийг л тайлбарлаад өгчихдэх үү? Та 70 тендерт бололтоо 17 оноос хойш 2019 оны хооронд зарлагдсан Өвөрхангай аймгийн 70 тендер холбогдох газраас нь асуучих уу? Улсын газраас. Та яагаад энэ төрийн бас байгууллагыг байгуулаагүй ижиж нэр дээрээс нь тендерт оролцож идэв? За Цензургүй баг Өвөрхангай аймгийн 10 хэр сумын нутагт ер нь Өвөрхангай аймагт 3 дахь өдөр ажиллаж байгаа. За энэ аймагт бол одоо Монгол Ардын нам төр барьж байгаа 2016 онд ялсан 2016-аас 20 он хүртэл. За бид нэг сонирхолтой мэдээлэл олсон. Яагаад гэвэл одоо энэ аймагт зарлагдж байгаа бүх тендерийн үнэлгээний хороог засаг дарга гам болд одоо хуулийн дагуу байгуулдаг. Гэхдээ энэ үнэлгээний хороонд бүтээлч хөгжлийн хөтөч гэдэг нэгэн төрийн бас байгууллагыг ажиглагч одоо статуст оруулдаг. Энэ бол хуулийн дагуу. Гэхдээ бүтээлч хөгжлийн хөтөч одоо төрийн бас байгууллагыг төлөөлж ордог хүн бол авир мэдгэж хүн байгаа. Монгол Ардын намын улс төрийн ажилтан. Аймгийн засаг дарга нь Монгол Ардын намын бас сонгогдсон хүн байгаа. За энэ яагаад хууль зөрчиж байна гэвэл бүтээлч хөгжлийн хөтөч гэдэг энэ байгууллага дотор авир мэдгэж хүн ерөөсөө байхгүй. Тэгсэн хэрнээ 2017-оос 2019 он хүртэл 70 гаруй тендерт оролцсон. Тэгэхээр энэ 70 гаруй тендер хүчингүй болох уу? Сая бид нар орж ярилцлага авахыг хүсэн бол юу ч дуурч чадахгүй байна. Ингээ Өвөрхангай аймагт хууль бусаар болдог олон зүйлийн ердөө нэгнэ. Нэгэнт Өвөрхангай аймагт 2017 оноос хойш зарлагдсан 70 гаруй тендерийн үнэлгээний хороонд хөндөнгийн хяналт тавьж ажилласан гэх авир мэд өөрийгөө бүтээлч хөгжлийн хөтөч төрийн бус байгууллагын ажилтан гэж нотолж чадсангүй. Өвөрхангай Монгол Ардын намын дарга буюу аймгийн засаг дарга Гамболдоос бид улс төрийн ажилтнаа яагаад 70 гаруй удаа томилж тендерийн үнэлгээний комисс байгуулсан учрыг асуух гэж орлоо. Та үнэхээр танихгүй гэж юу? Бүтээлч хөгжлийн хүч гэж төрийн бас авир мэд бол Өвөрхангай зөндөө. Бүтээлч хөгжлийн хөтөч одоо төрийн бас байгууллагын гишүүн авир мэд гэж танаа одоо Монгол Ардын намын улс төрийн ажилтан та танихгүй. Улс төрийн ажилтан авир мэд тань. За. Энэ бүтээлч хөгжлийн хөтөч төрийн бас байгууллага таны одоо 70 гаруй захирамжаар тендерийн үнэлгээний хороонд орж ажилтдаг юм байна. За энэ үнэн үү? За би яг тэр 70 гаруй марангийн орж байгааг нь бол мэдэхгүй байна. За авир мэд бол 2016 оны 17 онд намын улс төрийн ажилтнаар томилогдоод дараа нь ер нь бол би намын улс төрийн ажил хийхгүй төрийн бус байгууллага байгуулад ер нь үж яах юм бизнесийн салбар юм уу эсвэл одоо би өөр одоо төрийн бус байгууллагын шугамар ажил хиймээр байна гэдэг. Өчигдөр одоо Монгол Ардын намын юун дээр бид нар очисон л да Өвөрхангай 10 хэр хотын. Тэгэхэд бол тэнд ажиллаад сууж ил. Тийм, саяхнаас бол намынхаа ажилд эргэж орж байгаа. За, таны 70 гаруй захирамжийн огноо шийдвэр одоо энд байна л да надад. Та өөрөө үзэж байна. Энэ одоо зөвхөн ганцхан бид хувилж авчирсан. За, гэтэл дарга бүтээлч хөгжлийн хөтөч гэдэг төрийн бус байгууллагт авир мэд гэж хүн огт байдаггүй.
Гэтэл таны 70 гаруй захирамжаар 70 гаруй тендерийн үнэлгээний хоронд энэ хүн орж ажилласан байна. За энийг юу гэж ойлгох вэ? За би бол бүтээлч хөгжлийн хүч гэдэг байгаа төрийн бас байгууллага хөтөчтэй. Тэр хөтөчгээ төрийн бас байгууллага одоо байгуулад явж байгаа гэдэг гэрчлэгээ үзүүлээд манай одоо орон нутгийн өмчийн газрынханд одоо би ийм төрийн бас байгууллагатай ирээд танилцуулсан байсан. Тэр үнэхээр тэнд байхгүй бол тэр хүн одоо юу гэдэг хуурамч хүч хөрөмт үрдүүлсэн юм уу? Тэрэндээ хариуцлага хүлээх ёстой. Бид нар тэр болгоныг одоо тендерийн хуулийн дагуу бол орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бас байгууллагуудын төлөөллийг заавал одоо үнэлгээний хоронд оруулах ёстой. Тэр утгаар нь бол би аль нам эвсэл алийг дэмждэг гэдгийг хамаагүй. Тухайлх юм бол ардчилснаас аймгийн иргэдийн бол ямар ч гэрчлэгээ байхгүй. Од сүрэн гэдэг тэрийг бол та нар харин тэр хүн одоо юу гэдгийг манай орон нутгийн өмчийн газрынхныг хуурамч материалаар би одоо ийм төрийн бас байгууллагатай хэлсэн байвал тэр хүн өөрөө хариуцлага хүлээх ёстой. Засаг дарга гамболд хариуцлагыг өөрөөсөө холдуулаад авир мэдийг хуурамч бичиг баримтаар нэр ашигласан байх магадлалтай гэж хэллээ. Хуулийн байгууллагаар шалгуулна гин. Уг нь тендерийн үнэлгээний комиссийг байгуулахдаа анх шалгаж байж оруулах ёстой баймаар. Монгол Ардын намын гишүүн бол ямар ч бичиг баримт нэхэхгүй тендерүүдийг ногоон гэрлээр давуу ирэхээр авдаг юм биш үз гэдэг хардлага энэ баримтаар нотлогдно. Мөн аймгийн засаг дарга гамболд улсын их хурлын гишүүн тогтох сүрэнгийн нэр холбогдсон авилгын хэрэгт гэрчээр байцаагдж байгаа билээ. Улсын их хурлын гишүүн тогтох сүрэн 70 сая төгрөгийн авилга авсан байж болзошгүй гэх хэрэгээр авилгатай тэмцэх газарт шалгагдж байгаа. Цензургүй компани захирал ган тулгыг тендерт ялуулахын тулд 70 сая төгрөгийг улсын их хурлын гишүүн тогтох сүрэн зуужилсан гэх хэрэгт Өвөрхангай аймгийн засаг дарга гамболд холбогдсон. Энэ талаар засаг дарга гамболдоос тодруулсан юм. Дээрээс нь авилгатай тэмцэх газарт шалгуулж байгаа нэг хэрэг байна гэж ойлгож байна. Шалгуулж байгаа юу? Одоо жишээ нь нөгөө Цензургүй компани захирал ган тулгын гомдлоор. Тэгээ та энийг шалгасан уу? Юу гэж шалгасан? Таныг авилгатай тэмцэх газар дуудаж ямар нэгэн асуудал үүсгэсэн үү? Шалгуулаад явж гин гэж ойлгож байна. Зөв үү? Би бол гэрчийн мэдүүлэг өгсөн байна. Нэг удаа. Өвөрхангай аймагт зарлагдсан 70 гаруй тендерт хяналт тавьсан авир мэд нь төрийн бус байгууллагын нэр ашиглаж заллин хийсэн батлагдж байна. Тэгвэл хэний үүрэг даалгавраар, хэний дохио зангаагаар гэмт хэрэг хийв. Авир мэд бол Өвөрхангай аймгийн засаг дарга гамболдын цэрэг аймгийн Монгол Ардын намын улс төрийн ажилтан болж таарлаа. Тэдний хийсэн энэ үйлдэл зохион байгуулалтаагаар үгсэн хуульчлагдсан гэмт хэргийн шинжтэй байж болзошгүйг авилгатай тэмцэх газар анхаарал авч шалгах нь зүй ёсны хэрэг болж байна. Уг нь засаг дарга гамболдын захирамжаар байгуулсан тендерийн үнэлгээний хороонд зөрчил, хууль бус үйлдэл байгааг Өвөрхангай аймаг дахь төрийн аудитын газраас анхааруулж байжээ. Аудитын зөвлөмжид үнэлгээний хорооны гишүүдийг аль болох давхардуулахгүй сонгох, үнэлгээний хороог хувь хүний нөлөөлөл орохооргүйгээр олон гишүүнээр бүрдүүлэх, боломжийг хайх замаар худалдан авах ажиллагааг шударга явагдах нөхцлөөр хангах. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга гончигдорчид хуулийн дагуу орон нутгийн иргэдээс томилж үнэлгээний хороонд ажиллуулах саналыг хүргүүлжээ. Гэтэл засаг дарга гамболд тэргүүтээ аймгийн удирдлагууд аудитын байгууллагын зөвлөмжийг дооссонгүй. Аргагүй биз. Өвөрхангай аймагт 100 жил ноёрхсон Монгол Ардын нам юунаас айх вүлээ? Нам төрийн хуулийн дээр байгааг нь нотолгоо. Гэхдээ Монгол улсад хууль үйлчилдэг, хууль сахиулах байгууллагатай гэдгийг Өвөрхангай аймгийн засаг дарга тэргүүтээ хүмүүст сануулж хэлье. За, Химоо констракшн гэж байна. Улсын хурлын гишүүн Содбаатарын нэг ангийн найз. Бас өндөр үнийн дүнтэй танаа тендерүүдийг авдаг. Энэ зөв, энэ хуулийн дагуу юу? Би бол хуулийн дагуу л явж байгаа гэж ойлгож байна. Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөө 100-ны бизнес эрхэлж тендер авах нь энэ үхэнд гэдгийг бид баримтаар нотолсон. Тэгвэл Өвөрхангай аймгийн уянга сумын нутаг бол дэлхийн эмийн сан гэж нэрлэгддэг. Ховор төрлийн эмийн ургамалтай нутгаа ухаж алт олборлжээ. Алт угсан хүн бол мэдээж Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч байх жишээтэй. Уянга сумаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал сонгогдсон баяр сайхан гэж төлөөлөгч бий. Энэ хүн уянга сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Дашнямтай хамтран өөрийн эзэмшлийн бидний түшээ компаниараа өөрлөжүүдийн хөндөд нөхөн сэргээлт хийн гэж аймгийн эрдэс баялагын зөвлөлөөс зөвшөөрөл авчээ. Гэхдээ нөхөн сэргээлт хийх биш, харин алт ухаж газар нутгаа сэндийцсэн гэх талаар уянга сумын засаг дарга бидэнд ярьлаа. 2017 онд тухайн одоо эрдэс баялагын зөвлөлтөд гэрээ байгуулад хоёр компани байгуулсан байт. За ямар бидний түшээ Golden City гэдэг компаниуд. За хэн байгуулсан? Тэрийг одоо бол аймгийн эрдэс баялагын зөвлөл. Аймгийн иргэдийн төлөөлөгчд урлаар байгуулсан эрдэс баялагын зөвлөл гэрээ байгуулсан байт.
Тэгээ 17 онд гэрээ байгуулад аймагтай гэрээ байгуулад ирсэн бид нар бол одоо тухайн үед нь сумбар нутаг бол эсрэг байр суурьтай байсан. За. Тэгээд энд нь одоо нэг сар орчим тэхэн зэрэгэл тэгээд тэр энд нас ажиллаа тэгээд явсан тийм баг. Дарга би гайхаад байна л да. Нөхөн сэргээлт хийн гэж ирсэн юм биш үү? Одоо энэ баяр сайхны энэ бидний төвшин компани тийм үү? Яагаад та нар нөхөн сэргээлт хийх гэж байгаа компаниг эсэргүүцсэн? Энэ өөрөө бас тухайн үед олборлж явсан л да. Аймгийн одоо эрс үйлдвэрлэлийн зөвлөлтөй байгуулсан дэр гэрээг бол эсэргүүцэж бид нар шаардлага тавьж байсан. Бүр бодиттой тохиол гарсан шүү. Хайрхан 7 сумын иргэн 2 грамм алт олборлолоо гэд 2 жилийн 20 хялаар шийтгэдэг. 2 грамм шүү. Би андуураагүй. 2 жилийн 20 хялаар шийтгэдэг. Тэгээд давхынхаа шүүхээр ороод тэнссэн. Өвөрхангай аймгийн сум дундын шүүхээр. Гэтэл ард түмний итгэлийг хүлээж иргэдийн урлын төлөөлөгч болцоод тэгээд нөхөн сэргээлт нэрээр алт олборлож байгаа энэ хүмүүс энэ Монгол ардын намын ивэлд багтаж алт олборлож байгаа хүмүүс зөв зүгээр ахын амьдрал нь дээшлээд ингэ явж байгаа. Энд чинь шудраг юм уу гэсэн асуулт гарч байна. Бөөрөлжүүдийн хөндөд нөхөн сэргээлт хийн гэж ирсэн аймгийн Монгол ардын намын гишүүн, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Баяр сайхан, Уянга сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Дашним нар алт ухаад байсан учраас Уянга сумын иргэд эсэргүүцэж үйл ажиллагаагийн зогсоожээ. Иргэдийн эсэргүүцэлтэд тулгарсан иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Баяр сайхан нь алт ухах мөрөөдлөө ингээд орхиогүй гэдгийг засаг даргад орж байгаа бидэнд учралсан юм. Олборлолтын хэдэн лицензтэй өргөжлөө уу? Олборлолтын 6 байгаа. Тэрнээс 4 нь ажиллагаа явуулж байгаа. За тэр 4-ийн ард хин бэ? Геоголд компани. За. Тэгээ Геоголд компани нь тэр Баяр сайхан гэдэг дөрөв асуугаад байна шүү дээ. Тэр хүний бас уу? Тий. За. Баяр сайхан 2016 он иргэдийн төлөөлөгч аймаг иргэдийн төлөөлөгчд хурлаас ардын намаас төлөөлөгч болсон залуу байна. Тэгээ Геоголд компани гэдэг одоо Уянга сумын дээр байгаа алт лицензтэй компани лицензний юу л дээ захиралтай. Уянга сумаас иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдсон Баяр сайхан нөхөн сэргээлт нэрээр зөвшөөрөл авч хаад алт ухсан хууль бус үйлдлийн талаар аймгийн засаг дарга гамболдоос асуухад тэрээр яагаад болдоггүй юм бэ гэж хариулсан юм. Ёстой л чононд хонь хадгалуулсны үлгэр ингэж Өвөрхангайд биелэлээ болдог байна. За Уянга сум иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Баяр сайхан Дашним нар нөхөн сэргээлт хийх нэрээр ороод алт ухсан. Өөрсдөө тэрийг хүлээн зөвшөөрсөн. Засаг дарга нь хүлээн зөвшөөрч браал лицензтэй. За ийм байж болох уу? Гэхдээ бас л яагаад болох вэ? Нөхөн сэргээлт гэдэг нэрээр ороод алт ухаж болох уу те? Та яагаад болохгүй гэж байна уу? За нөхөн сэргээлт нэрээр ороод алт ухсан би мэдэхгүй. Хурлын төлөөлөгч нь байж. Тэрийг би мэдэхгүй. Та энэ иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нартаа хариуцлага тооцох ударгаа. Над тийм их мэдл байхгүй. Иргэдийн хурлын төлөөлөгч ард түмний сонгогдсон хүмүүс. Засаг дарга бол тэр иргэдийн хурлын төлөөлөгчдөд хариуцлага тоодох ямар ч боломжгүй шүү дээ. Цензургүй баг Өвөрхангай аймгийн Уянга сумд ажиллаж хууль бусаар алт ухаж байгаад баригдсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Баяр сайхан болон Уянга сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Дашним нартай холбоотой баримтуудыг хангалттай цуглуулсан. Бид Уянга сумд ажиллахдаа төсвийн хөрөнгөөр барьсан 2 сарын настай автозам байгааг нүдээр харсан юм. Энэ замыг төрийн өмчөд Өвөрхангай Аз зай компани барьж ашиглалтад өгчээ. Замын өртөг 800 орчим сая төгрөг. Ашиглалтад ороод 2 сар болж байгаа энэ хатуу хүчилтэй автозам биш, шорон зам болчихсон байгааг та бүхэн харж байна. Энэ замыг нээхэд улсын их хурлын гишүүн Содбаатар оролцож, дууз хайжлан ёслол төгөлдөр ашиглалтанд оруулж байжээ. Бидний татварын мөнгө иймэрхүү замаар салхинд хийсч байна. Энэ замыг бол улсын төсвөөс 742 сая төгрөг, орон нутгийн төсвөөс 50 сая төгрөг гаргаж 2 км замыг асфальтлан замыг аймгийн Аз зай орон нутгийн өмчт компани барьсан. За 10 сарын дундуур. За тэгээд одоо та нар харж байгаа энэ одоо энэ асфальтлан замыг одоо ийм л байдалтай байгаа. Энэ 2 сард болж байгаа асфальтлан зам байгаа юм. Шорон гарцсан тийм үү? Асфальт нь байхгүй болоо шорон л гараад ирсэн. Ийм чанар муутай л ингэ гүйцэтгэсэн ийм зам байгаа. Нийтдээ 2 км зам л тавьсан юм л да. Нийт төсөв нь бол 800 сая төгрөг юм байна. Тэгээд ийм чанар муутай. Тэгээд одоо комиссионс хүлээж авсан уу энийг? Хүлээгээд авсан. Өөр одоо их хурлын гишүү Содбаатар гэж өөр одоо хүлээлгэж энэ төр өгсөн. За Өв Азаа гэж байна. Өв Азаа компани орон нутгийн өмчтэй. Төрийн өмчтэй. Гүйцэтгэх захирлаар нь иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч лам хорлмаа гэж хүн ажилладаг.
За энэ уянга сумын төвд 2 км зам барьсан. Сайхан ашиглалтанд орсон. Бид уянга сум ороод ирлээ. Тэр замын чинь асфальт нь хууларчжээ. Тендергүй авсан. За энэ ямар учиртай? Аж ахуй нэгжүүдийн хувьд бол хуультай юм аа. Үнэхээр замын зарим хэсгүүд нь эвдэрсэн байвал одоо дулаахаар бид нар тэр өв азцаа төрийн өмчт компаниар бол засуулах ажил нь бол хуулиараа нээлттэй 3 жилийн тутмыг засаад явдаг. Замыг ч тэр барилгыг ч тэр. Та уянга сумыг бол засна гэж ойлголоо бид нар зөв үү? Хариуцлага тооцох ёстой юу? Хариуцлага хэн тооцох юм? Төрийн өмчийн хороо томилтын захирлын зам тээврийн яам гэрээ хийж хөрөнгө мөнгөний шийдэж өгдөг. Яагаад тэгэхээр төрийн өмчт арчилтын компаниудтай шууд гэрээ хийх хэрэг нь бол зам тээврийн яамд байдаг байхгүй. За Цензургүй баг Өвөрхангай аймгийн уянга суманд ажиллаж байна. За миний алхаж байгаа энэ замыг Өвөрхангай аймгийн орон нутгийн өмчит Азаа компани барьж байгуулсан 2 км хатуу хучилттай асфальтын зам. Энэ замыг 800 сая төгрөгөөр барьж байгуулсан, ашиглалтанд оруулсан. Ерөнхийдөө нэг 2 сар энэ замыг тавьсан байна. За өнөөдрийн нөхцөл байдал гэвэл асфальт нь хуулраад доотлын шороо нь ингээд тэр чигээрээ гараад ирчихсэн. Энэ 2 км уртсан бараг тэр чигтээ хатуу хучилттай авцсан биш, ийм шороон зам болцсон. Тэгээ энэ замыг нээхэд улсын хурлын гишүүн Содбаатар ирж тууц хайчилж ёслол төгөлдөр хүлээж авсан юм байна. За гэвч өнөөдөр зам нь ийм. Өвөрхангай аймгийн орон нутгийн өмчт Азаа компани 1 жилийн одоо хугацаанд энийг зам засвар ашиглалт эвдэрлийн одоо засч хийх үүрэгтэй юм байна. Тэгээ одоо дулаархаар энэ ажлаа хийнэ гэж уянга сумын удирдлагуудад хэлсэн юм байна. Та бүхэн бодоод үзээрэй. Энэ зам ерөөсөө ашиглалтанд ороод 2 сарч болоогүй зам. Тэгэхэд ингээ шороо нь юм болчихсон. 800 сая төгрөг. Улсын хурлын гишүүн Содбаатар тууц хайчилсан зам чинь ийм байшгүй гэж одоо эрхэм гишүүнд дамжуулж хэлье. Улсын төсвийн хөрөнгөөр чанар муутай бүтээн байгуулалт хийсэн тохиолдолд уянга суманд баригдсан 2 км автозамаар хязгаарлагдахгүй. Өвөрхангай аймгийн Зүүн Баян улаан суманд ч улсын төсвийн 100 орчим сая төгрөгөөр амбаар барьчихсан тохиолдолч хэд гарчээ. Та бүхний харж байгаагийн доосхон байшин бол Зүүн Баян улаан сумын төвд баригдсан халуун усны барилга. Энэ барилгыг Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, хөдөлмөр халамж үйлчилгээний газрын дарга, Монгол Ардын намын гишүүн, Содном Доржийн ундрахын нөхөр, Согтуурийн 100% эзэмшлийн Өв 5 Эрдэнэ компани барьжээ. 88 сая төгрөгөөр баригдсан халуун усны энэ барилга ашиглалтанд ороогүй байхдаа хан нь хагарч одоо болтол бүрэн ашиглалтанд ороогүй байна. Одоо манай сум халуун ус гэдэг юм асуудал хүнд байж өнөөдөр. Баргаж магадгүй Өвөрхангай аймгийн 19 сумын хамгийн халуун ус сум манайх баг. Улсууд бол энийг бол ажиллаж байгаа гэж бодож байгаа. Энэ л ажиллаагүй. Одоо өмнө нь аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч байсан. Одоо мөн аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч сууж байгаа. Ундрах гэх хүний гэр бүлийн одоо нөхрийнх нэртэй компани халуусыг барьж исэн байхгүй юу? Энэ одоогоос 4-5 жилийн өмнө анхны тендерын 60 сая зарлагдаад нутгийн иргэд авах гээд өгөөгүй байжгаад тэдний компани ирж барьсан. Тэг өнөөдөр одоо манай сумаас энэ ч одоо өөрөө нэг сонгогдож байна. Гэр бүлийн хүн нэг сонгогдлоо. Тэг одоо энэ асуудал хүнд биш халуусны барилга нь. Одоо тэгсэж яасан гэдэг нь сүүлд нь одоо материалын зардал нэмэгдсэн гэдгээр 12 сая төгрөгийг орон нутгийн хөгжлийн сангаас аваад ахаа дараагийн жил нь хүндэрлээ гэж ахиж 16 саяг аваад нийтдээ 88 сая баригдсан халуусны барилга шүү дээ. Үгүй одоо энэ төрөүний нэг жижигхэн тоосгон байш нь уу? Тий. 80 хэдэн сая? 88 саяар. Зүүн Баян улаан сум бол аймгийн төвтөгөө хамгийн ойр. Гэвч энэ сумын хөгжлийг бусад сумтай харьцуулбал доогуур бичигдэнэ. Ямар сандал усанд орчих ганц халуун усны газаргүй. Арай хийж ганц халуун усны барилга ашиглалтанд орлоо гэж нутгийн иргэд бодож байлаа. Харамсалтай нь эхнээсээ хан хагарч одоо болтол ашиглалтанд ороогүй. Иргэдэн дулаан цагт онгийн голдоо эсвэл аймгийн төв рүүгээ усанд орохын төлөө явах сонголт нь хэвээрээ байна. Цензургүй сурвалжилга үннийг хайв. Та бүхний харж байгаа дараагийн барилга бол Зүүн Баян улаан сумын хад багийн төв. Энэ багийн төвийн барилгыг тендер зарлаж 99 сая төгрөгөөр барьжээ. За та бүхэн миний ойн харагдаж байгаа энэхүү тоосгон байшинг харж байгаа. Энэ тоосгон байшин бол Өвөрхангай аймгийн Зүүн Баян улаан сумын хад багийн төв. Энэ хад багийн төвийг 99 сая төгрөгөөр барьсан. За тэгвэл яг үүнтэй ижил багийн төвийг Өвөрхангай аймгийн
хар хорин суманд тус бүр нь 15 сая төгрөгөөр 2 багийн төвийг барьсан байна. Ийм багийн төвийг 99 сая төгрөгөөр биш 15 сая төгрөгөөр барьж байгуулж болдгоо гэдгийн жишээ Өвөрхангай аймгийн хар хорин суманд байгаа. За тийм учраас цензургүй баг хар хорин сум руу явж байна. Бид энд байгаа болон Өвөрхангай аймгийн хар хорин суманд байгаа багийн төвүүдийг харьцуулж та бүхэнд харуулъя. Цензургүй баг 99 сая төгрөгөөр баригдсан Зүүн Баян улаан сумын хад багийн төвийн барилгыг 15 сая төгрөгөөр баригдсан хар хорин сумын багийн төвийг харьцуулахаар хар хорин суманд ажилласан. Та бүхний харж байгаа эхний барилга 99 сая төгрөгөөр барьсан хад багийн төв. Харин энэ барилга бол 15 сая төгрөгөөр барьсан хар хорин сумын багийн төв. Хоёр багийн төв хэр ялгаатай байгааг үзэгч та бүхэн тунгааж нэг үзнэ үзье. За цензургүй баг Өвөрхангай аймгийн Зүүн Баян улаан сумын хад баг дээр ажилласан. За тэр багийн төвийг 99 сая төгрөгөөр барьж байгуулсан гэдгийг та бүхэнд үзүүлсэн. За тэгвэл одоо бид Өвөрхангай аймгийн хар хорин сумын жалбаа багийн төвийн барилга дээр ирээд байна. Энэ тоосхон барилгыг орон нутгийн хөгжлийн сангаас хөрөнгө мөнгөний гаргаад тендер зарлаад 15 сая төгрөгөөр барьж байгуулсан байна. Зүүн Баян улаан суман дээр 99 сая төгрөгөөр барьсан бол хар хорин суман дээр 15 сая төгрөгөөр барьсан байна. Хоёр багийн төвийг харьцуулаад харах юм бол нэг ялгаа байхгүй. Яг л адилхан. Хийсэн материал, барьсан одоо барилгын материал яг адилхан. Вакуум цонхтой тоосхон өнгөлгөөтэй бол өнгөлгөөтэй. Ийм л байна. Орон нутагт ийм л зөрүүтэй барилгууд баригдаж, за тэндээс нь нэр бүхий хүмүүс ашиг хүртэж байна. Баянтайгийн нүүрс хямдхан болохоор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч болон улсын их хурлын эрх хэм гишүүн тогтох сүрэн тэргүүтээ Монгол Ардын намаас сонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нарын уурын зуухны бизнес маш амжилттай яваа. Бас үүний хүчинд Өвөрхангай аймгийн 10 хэр сумын агаарын бохирдол дээд зэгтээ хүрсэн. Монгол Ардын нам Өвөрхангай аймагт засаглаж байгаадаа аархаж иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд нь хүртэл хөрөнгө орлогын мэдүүлэгтээ мэдүүлсэн хувийн компаниараа тендер авч тэрийг нь Монгол Ардын намынхан дарга засаг ноён гамболд нь болдоггүй юм хэмээн одордсон. Илт ашиг сонирхлын зөрчилт, хууль бус үйл ажиллагаагаа хууль ёсны мэд бодож санаж сэтгэж сууна. Цензургүй баг өмнө Эрдэнэт хотод ажилласан. Засаг дарга батлууд нь засгийн газрын тогтоол зөрчин намынхаа нөхдөд тэр бумын өртөгтэй байр хуваарлцгаад хуулийн дагуу ажилласан мэд дахиад ч байр өгнө гэж даналзаж байсныг та бүхэнд дахин сануулмаар байна. Хааны алба халаатай, эзний алба ээлжтэй гэсэн үг бий. Орон нутагт ирэх баригч болсон Монгол Ардын намынхны аргал үүгээр дуусахгүй. Тэд үнэхээр чадaltaй, мөнгөтэй, архуу байна. Хууль зөрчигчгөөд болдоггүй юм уу гэж суугаа засаг дарга нарыг шалгадаг, хууль сахиулдаг байгууллага байх л ёстой. Та бидний хөлсөө урсгаж олсон хідээсээ төлсөн татврын мөнгө орон нутгийн хідэн хурган дарга нарын гарын салаагаар урсаж байна. Орон нутагт хяналт гэж алга. Өөрийгөө хаан гэж утсан засаг ноён тэрэндээ дулдуйдсан намынхан л байна. Тэдний шунд үнэхээр хязгааргүй ажээ. Шалгалт байхгүй. И чи ямар юм шалгалт байхгүй шүү дээ сумдар чинь. Тэр хамаа байхгүй, замбраа байхгүй. Хамгаа болохгүй юм ерөөсө дээдэлгүй шундаа салбарч байна. Өөрөө балга. Цензургүй сурвалжилга үннийг хайр.